Selfridge ийм гоё болсон байгаа. Мөсцсийн ямар хөөрхөн хийсэн те. Тийм ээ тий. Нөгөө нэг 15 гэдэг дугаартай байна нэрээ. 15 гэдэг дугаартай байна. Жил болгон Лондон амар мямууд тавьдгаар алдартай юм байлээ. Мөнгө аваад бичлэгийг эргүүлж хийж шít. За, сайн уу? За, сайн уу? Хаана юу явж ах юм? Тэр Times Square дээр байна. Аа. Piccadilly Circus энэ Нью-Йоркийн Times Square-тэй адилхан. Манай Лондонгийн Times Square юм да. Тэгээ бид хоёр өнөөдөр нөгөө нэг Christmas, шинэ жил дуусахаас өмнө нэг юм гэрлүүдээрээ нэг явж үзчихье гэж бодоод тэгээд гэрлээр явж үзэх гэж байна. Тэгээд ингээд амар олон газар тархаа бутархаа байгаа болохоор бас яг яаж тойрохоо бас мэдэхгүй маршрутаа гаргаал байж байна. Намайг дагаа явцгаая. Энэ нөгөө Regency юутай яг адилхан л юм те. Гэхдээ арай өөр. Тэгээ энэний доор ингээд айгүй олон хүмүүс яг зураг авахулах гэж. Энэний доор биш, тэрний доор байдаг тэр чинь. Аа за, уучлаарай, худлаа. Тэгээд юу гэрлүүлэг нь адилхан байгаа байхгүй. Ааха. За, тийш явцгаая. За, энэ Fortnum Mason гэдэг дэлгүүрийн гадаах ингэж гоё чимэглэсэн байна. Хүмүүстэй пиг биш замын ар тал мар тал. Тэгээ энэ гэрлийг үзэх гээд ийм их хүн нөгөө талд нь гараад зургийг дарж байна. Нэг энэ дугуйчдыг үзүүлэлээд. Манаас scammer ууд нэг суулгаад оо тэд мэд гэсэн 10 10 10 гэсэн тэд мэд гэснийг оо 10 минутын 10 штэ 20 30 паунд 40 паунд авна мавна гэл гэрлээд байдаг гэсэн. За, бид хоёр тойроод Regent Street руу орж ирэх гэж байна. "Let your imagination fly" гэнэ. Чи ингээ British accent-тай унш та тэрийг. Чадахгүй штэ. <laughs> Та нар Лондон дээрээ British accent сурна гэж бодож байна уу? Баяр те. What British accent? What British accent? Энэ тал руу. Дахиад нөгөө гудамж. Дахиад нөгөө. Энэ Одоо гэхдээ энэс арай өөрөөр явна. Энэ гэхдээ яг ер нь бол гол юу байхгүй юу те? Лондонгийн яг гол гэрлэл нь ер нь бол энэ Regent Street. За, одоо хоёулаа харин гол нь зогсмоор байгаа байхгүй. За, гол руу оръё. Одоо ингээ харах юм бол хүмүүс оочирлчихсан байгаа. Энэ бүр бизнес хийж байгаа юм биш үү? Аа. Бизнес хийж штэ. Энд мөнгө аваад бичлэгийг эргүүлж хийж штэ. Аа, мөнгө аваад ингээ нөгөө нэг тойрч эргэдэг бичлэг байдаг та, тийм хийж. Тэгээ энд ингэж зогсож байгаад slow motion дээр, slow motion биш ээ. Live дээр тавьж байгаад зураг дарахаар тэгдэг нөгөө тийм тохиргоогоо live дээр тэгснээ нөгөө нэг ингэж би ингээ хөдлөхгүй байж гэн. Тэгэнгүүт хоёр талын машинууд хөдлөнгүүт энэ дээд талын гэрэл чинь гоё, машинууд чинь улаанаар тэгээ би ингээд яг гоё байдаг зураг байж штэ. Тийм, жишээ дарж үзүүлэх үү? Харуулах гэж үзлээ. Тэгсэн чинь ингээд нэг жоохон skill шаардна. Модель нь хөдлөхгүй. Тэгээ нөгөө нэг зураг дарж байгаа нь гараа хөдлөхгүй. Тэгж байж ингээд яг гоё гарна. Бид хоёрын болохоор нэг жоохон тийм болоод байлаа. Энэ чинээс бас гоё л харагддаг юм байна. Хүмүүс чинь ингээ палаж малажтайгаа ирж зураг мургаа даруулдаг. Тэгээ манай Сохо бол шоуны эх орон байгаа. Тэр үед бүр амар байсан юм шиг байлаа. Одоо ч гэсэн тэгэл ер нь манайхаар Лас Вегас, манай Лас Вегас аа. Я Carnaby Street-ийн гэрлүүд. Нөгөө миний зөвшөөрөл өгдөг дэлгүүр шүү дээ. Гудамж шүү дээ. Гудамж. Тэр цонхон дээр тийм болоо. Шекспир юм бох та. Гүү ч юм уу. Эвгүй харагддаг юм бэ. За, бид хоёр явсаар байна. Тий. New Oxford Street руугаа. New Bond, New Oxford, New Bond руугаа ирж явна. Бас тийшээгээ үргэлжлүүлээ байд юм байна. Тийм байна. Энэ ямар гоё хүзүүний зүйлч юм те. Тийм, тийм байна. Ер нь сайн сайхан юу байна да? За, сайхан да, шинэ жил болох гол байна. Саяхан Christmas болсон. Бид нар тэгээ Christmas-ыг нэг тэмдэглэхгүй. Тэгээ гэртээ нэг сайхан хуушуур хийж идчихээл. Тэгэл байж байна. Шинэ жилийн ер нь төлөвлөгөө юу байгаа? Уул гар солиод тарах уу? Тийм, айгүйх солиод буудаг, солиод харах уу? Тийм, тэгээ нийт салаадаа хийж идэх үү? Нийт салаад бууцтайгаа хийж идэл нэг. тий. Хоёул нэг шампанск буудалаа. Тийм. Шинэ жил гэхээр яагаад чи нэг нийт салаад бууз хоёр л байна да. Эсвэл ананастай тахиа гэж. Тийм, ананастай тахиа идэж чадахгүй харшилтай. Тэгэхээр одоо бууз нийт салаад л байна да. Гэрэл мэрэл чимэглээгүй цөөхөн чимэглэлтэй гудамжаар арай ингээд нэг хүн багатай, арай сэлүүхэн. Сая бол зүгээр л яг юугаар бол чигцэлтэй л гэсэн нээрээ юу болов оо те. Булангийн юу ирээгүй? Хампер ирээгүй. Ингээ гоё энэ жил ажлаас нь бэлэг авдаг. Тэр бэлэг нь ирээгүй. Тийм, манай ажлаас угны хөөрхөн бэлэг ирдэг. Би ирэхгүй болохоор нь энэ жил өгөхгүй юм бах та, бэлэггүй л юм байлгүй дээ гэж бодсон чинь. Тэгээ ажлынхаа охиноос чамд ер нь бэлэг ирсэн үү гэсэн чинь аль дээр ирсэн шүү дээ гэж авдгийг. Тэгээ би бодсон, миний нүүц нь хуучин хаяг руу л явуулсан юм шиг биш. Тэгээд бэлэг маань төөрсөө. Тэгээ манай хуучин дээрэн байсан хүмүүс тэгэл онгойлгоол миний бэлгийг авсан л юм байлгүй дээ. Харин. Тэгээ одоо яах вэ? За гэж. Би тэгээд бэлгнийхаа зургийг харсан. Тэгээ аа за ийм юм байх байсан юм байна да. Окей. Энэ нөгөө нэг дугаартай машин уу? Аа үгүй, худлаа. Хойд талын дугаар нь нэг байна. Энэ нөгөө нэг арабууд ч өөрсдийнхээ машинтайгаа ирдэг гэсэн шүү дээ. Одоо энэ машины дугаарыг бичиж. Энэ нөгөө дугаарууд чинь машины дугаарууд чинь арабад яад юм байл шүү дээ. Тэдэн сая доллар, хэдэн сая доллар гээд явд юм байл шүү дээ. Нэг номерын нэгээс 10 номерын дугаартай машинууд үгүй шууд хэдэн сая доллар гээд дуудлага худалдаагаар явд юм байлаа. За, Oxford Street дээр ирлээ. Oxford Selfridge ямар гоё болсон юм. Selfridge ийм гоё болсон байгаа. Энэ жил Disney-тэй хамтраад Disney-ийн бүх юунуудыг яаж байгаа. Ингээд цонхнуудаар нь явах бол гоё заяа. Ингээд тэд ойрхон тойрох хэрэгтэй. За. Тэгвэл хоёулаа энийг ясны дээр ойрхон тойръё дөө. Ааха. Гараа. За, гараа. Иш энэ хүүхэн яав гэж тий. Аа, хөөрхий. Та Тодкогийн царайг харуул жал стресссэн царай байгаа. Харин тийм ээ, энэ тийм аймар олон хүн стресстэй болохоор. Угаасаа ч аймар их хүн байна уу. Christmas-ийн үеэр яг нэг нь ингээ нэг бодлын ингээ айгу гоё заяа, гэрэл мэрэл асаад ингээд тэнгүүт ингээд одоо харж байгаа юм тий, ингэж их хүн зөрөхлөөр гадуур нэг талаараа бас явмааргүй санагддаг. Хөө энэ ингээд цонхнууд дээрээ аймар хөөрхөн ингээд Disney куклтэнүүдийн юутай ингээд гэрлүүд тавьчихсан байхгүй юу? Тэгэхээр тэднийгээ бүгдийг хаацсан байдаг шүү. Шатлаа шатлаа. За өөр юу руу явъя. Би нэг хэдэн story хийж зургийг дарсан ажил дээрээ ирэхдээ тэднийхээ л юунуудыг оруулчихаас ийм байсан шүү гэд. Йоо, гэрлгүй газар ийм гоё хүнгүй. Нэг гоё юм ууж амьсгаа авмаар юм шиг. Энэ жилийн Christmas-аар сонин сайхан болсон гэсэн чинь юу манай хүүхэд аймар сонин бэлэг Монитод өгсөн. Сургууль дээр нь Монито олжээ. Ямар бэлэг өгсөн бэ? Энэ та нар ерөөсөө таахгүй. Ийшээ бичлэгийг оруулчих уу? Тэгэх үү. Тэгээ. За, бичлэгийг оруулчих. Сайн уу? Сайн уу? Юу байна да? Сайн байна да. Свитер цандаа зохиож байгаа юм уу? Аа. Хэнийг сугалсан? Мейсон гэж охинд сонголцсон. Чи тэгээд юу өгөх гэж байгаа юм? Бара па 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 па. Батарей өгнө. Батарей өгнө. Яагаад? Нэг тийм ч харагдахгүй гэхдээ нэг тийм дуугарахгүй байна. 5 паундаас хямдхан. 5 паундаас хямдхан юм өгөөрэй гэсэн юм уу? Аа. За, авч юм уу? Бас нөгөө хэрэгтэй. Гэтэ чи яагаад зүгээр гоё юм өгч болохгүй юм уу? Нөгөө нэг бамбар шүү. Тийм. Бамбар is symbol of love and I don't like her. I'm not interested in her. Шоколад өгөх гэхээр бас болохгүй юм уу? Тийм бол бас even worse. Батарей өгж байгаа юм заяа. Яагаад батарей өгж байгаа юм гэсэн чинь ингээд шоколад моколад өгчихөөр сайн ингээ бодчихноо. Тэгээд одоо ингээ манай сургуулийн хүүхдүүд бие биендээ ингээд шаал хэрэггүй сонин сонин юмнууд өгдөг тренд дэлгэрсэн байгаа. Тэгээ бид хоёр бүр өстой хүүе чи за батарейгаа өгөө өг. За тэгтээ ядаж тэгээд хажууд нь нэг чихэр юм уу шоколад өгчих гээд үгүй мүгүй гэж өстой гуйж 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 нэг шоколад нэмсэн. Үгүй, чихэр. Чихэр лөө. Чихэр нэмвэл. Чихэр нэмсэн ёо. Тэгээ батарейтай чихэр өгсөн гээл бод. Тэгээд тэгээд байгаа шүү дээ. Энэ нэг бас нэг аймар useless биш. Тэ надад дургүй байна. Гэхдээ ядаж ингээл ашиглаж шít гэдэг байгаа байхгүй. Манай ажлын Christmas руу бид хоёр бас явсан. Тэрийгээ бичлэгэнд оруулаагүй лөө. Бичлэгэнд оруулаагүй. Тийм тэ. За ямар ч тэгсэн тэгсэн. This is the rhythm of the night. The night. Oh yeah. The rhythm of the night. Night. The night. Oh yeah. The rhythm of the night. Night. The night. Oh yeah. The rhythm of the night. Night. За явцгаах уу? За явцгаая. Одоо ингээд энэ хүний машинууд яаж бичгүүлэх вэ гэж бичвэ гэдэг байгаа байхгүй. Тэгэнгүүт нь би аа гайхаад үгүй. Тэр энэ нөгөө нэг 15 гэдэг дугаартай байна нэрээ. 15 гэдэг дугаартай байна. Oh my god, тийм ээ. Дугаар нь машинаас үнэтэй. Тэгээ ингээ машинаа яатсан Бичиж болно шүү. Тийм. Нөгөө нэг Розет байдаг шүү. Розе энийг авсан. Blackpink-ийн. Аа. Энээс хоёр хоёр өнгө нь авсан. Нэг джип, нэг седаныг. Тэгэнгүүт энэ Maserati юм уу? Үгүй. Тэр нь Ferrari. Аа. Энэ бас Ferrari шүү. Бас нэг явж шít тий. Энэ болохоор англи дугаартай байна. Тийм байх. Зүгээр дугаар Тэр нь болохоор Кувейтийн дугаартай байна тий. Бахрайн гэвч. 15 гэдэг чинь нэлээд үнэтэй. Аймар дугаар. Их 0-оос 1-ээс 10 10 дугаар нь бүр аймар гэдэг байгаа байхгүй юу? Бүр аймар баян. Үнийг гоё гуглдчих чи оруулъя л та гэж. Энэ дээр чи хүмүүсийн толгой биш шүү дээ. Оо тийм байх те, аймар холоос гоё чимэглэсэн байна гэдсэн. Энэ яадаг хүмүүс юм болоо? Энэ нэг солонгос царайг харсан санагдаад байгаа гэдэг. Тийм үү, асуучих уу. Тогооч юм болоо? Тогооч уу. Брабус гэсэн чинь аймар лаг маг харагдахгүй ш. Энэ бол аймар Брабус заяа. 21 22 19 гэн дугаар нь юм байна. А ядаргатай. Яа. О тэр Winter Wonderland харагдчих шээ. Тийм байх. Mayfair хэсэг ч аймар л да. Тийм. Йоо энэ арабууд чинь буудал дотор мань хэдийгээ барьж идчих гээд. Энэ тэгэхдээ нэг тийм би гэсэн төвтэй хүмүүс те, бид нар баян гээд сая ингээд нөгөө нэг зөрж мөрж явахад хоёулаа дайрчих гал. Явцгаая. Тийм, бид хоёр <clears throat> жил гарan буудалд ажиллахдаа ихэнхдээ арабууд бууж ирдэг буудалд ажилласан байхгүй юу. Тэгээ бид хоёр яг үнэндээ хэлэхэд яснаасаа араб хүмүүст дургүй болсон байгаа. Тэгээ арьс өнгөний үзэлтэй мүзэлтэй гэнэ үү юу гэж л хэл өөрсдөө хэл. Тий. Ер нь бол их дургүй. Би тэгээд нэг солилцоогоор гэх юм уу, өөр одоо яг манай сүлжээ гэхдээ өөр хүмүүсийн буудаг, одоо зүгээр Европ хүмүүс ирж буудаг буудалд буусан чинь аймар цэвэрхэн байдгийн байлээ штэ, хүмүүс чинь өөрсдөө ороо хурааж мураагаа гарч мараа авчдаг. Тэгсэн чинь манай арабууд байхгүй байхгүй. Энэ ер нь Кувейтүүд ер нь Ferrari л унадаг юм байна. Бас л аймар Ferrari байна. Энэ хүмүүс бол ичгэвэр сонжигүүр л хардаг юм биш. Ичгэвэр сонжуургүй дотогшоо нь харж байна те. Одоо тэгээ намайг хар гэсэн машинтай юм чи одоо яах вэ те. Тэгээд буудлаа дуусгачихсан уу? Ярьж байхад нь би машин гээд тасалчлаа. Тийм, ярьж байхад нь машин гээд тасалсан. Гэхдээ угаасаа бараг дуусчихсан дөө. Харин эд нар чинь өрөөндөөс арай дэндүү заваан байдаг те. Тэгээ дээрээс нь биднийг нөгөө нэг тийм ажилтан биш. Биднийг яг нэг тийм зарц маягаар хүлээж авдаг. Тэр нэг тийм ингээд тос оруулж ах чинь нусаа нэгээл газар хаяад байдаг заяа. Үнэн сонин хогийн савндаа ч ихгүй. Хогийн савын дөнгөж хоослонгуут шууд дахиад хог хийчихдэг за. Тий, аймар сонио. Тэгэл ингээд нөгөө нэг Тэгснээ хөөе миний тэр юуг аваад өгдөө мөгдөөч гэж байгаа шиг. Усын сав онгойлгоод ус. Тий. Би ингээд айгуу жижигхэн охин өрөө цэвэрлээ явж байгаа штэ. Тэгсэн чинь нэг араб билүү энэ тэг залуу араб араб араб. Чи миний усыг онгойлгоод өг гэж наадгийн. Би бүр тэр чи онгойлгож өгсөн шүү дээ. Би онгойлгож өгсөн хамгийн гол нь. Тэгдгийн да. Тэгээ тэр хүн зүгээр онгойлгож чадахгүй да биш. Зүгээр л надаар онгойлгуулаар байсан юм уу? Тэгээд эднэр чинь айгүй балиар зантай заяа. Ингээд нөгөө ийм хивс өгдөг штэ. Хивсийг тоос оруулахдаа бүгдийг нэг цэгт нь байлгах хэвээр. Ийм юм байлгаж болохгүй. Бүгдийг нэг ийм зүг рүү байлга. Тэгсэн ингээд тамхи татдаг заяа. Тэгсэн ингээд надаас бүр яг нэгчээсэн. 10 ширхэг үнсний сав олж ир гээд. Манай буудалд 10 ширхэг илүү үнсний сав байхгүй штэ. Нэг 4 5 л байвал байгаа. 10 ширхгийг тавьж байгаад ингээд татж байгаад ингэж үнсээ хаяад ингэж үнсээ хаяад явсан газар нь байхад нь байх ёстой гэж намайг чангалж байсан. Би яг тэрийг санадیں۔ <laughs> Энэ бол ерөөсөө дөнгөж бид хоёрын туулсан юуны хэсэг нь байлаа. За одоо гоё өөр гоё юм ярьцгаая. Тийм. Хар бараан. Тэгээд гэхдээ Хар бараан цаашаа. Тэгээ бас тэгтээ ингэж стресстэй л та балай ажлаас гарна марна гэнгүүт хулан оройд 200 төгрөгийн tip ми бариад ороод ирэн за юу. Тэгээ гуцаа жоох ажиллаж байгаа гэж за юу. 200 төгрөг гэдэг чинь сая төгрөг штэ бараг. Тийм. Би нэг оройд ер нь би айгүй их сайн tip авдаг байсан. Тэгэл tip эндээ за ус онгойлгож өгье өгье гэ. За энэ Annabelle гэдэг газар ингэж чимэглэсэн байна. Би энэ Annabelle-ыг ойлгодгүй юм а, дураараа хүн орж болд юм уу, болдгүй юм уу, private club юм уу, жоохон ойлгохгүй байгаа. Миний ойлгосноор private club юм шиг байна лээ. Гишүүнчлэлтэй хүмүүс нь орж мордог. Private club гэхээр одоо бүжиглэдэг газар юм уу? Биш ээ. Зүгээр идэш уушийн газар. Лондонд тэгээ дэлхийн аймар томчууд ирдэг болохоор ер нь ингээд connection-аараа private club-ууд руу орд юм байлээ. Тэгэнгуутаа энэ ирэнгуутаа баян хүмүүс чинь agent agent рүү тэдэн паунд гээд хэдэн мянгыг өгдөг мэдэхгүй. 10 20 мянгаар нөгөнгуутаа private club-уудаараа ингээд явж маваад ороод тэгээд ер нь тэр дотроо зураг бичлэг хийлгэдэггүй, ингээд одууд нь өөрсдийнхөөрөө эднэр байж мэддэг юм болов уу гэж бодож байгаа юм орж үзсэн биш. Гэхдээ Annabelle-ыг би одоо ингээд мэдээд байна гэхээр энэ нэг сүртэй private club биш байхаа гэж. Яг жинхэнэ private club-уудыг бид нар бол мэдэхгүй л байгаа шүү дээ ханагагийн. Тэгэхээр манай нөгөө нэг цолоо ураалгадаг хааны дүү ч орохгүй хөөгдсөн гэдэг байгаа. Гэрийнхнийг нь оруулахгүй гэсэн гинөө. Гадаа байж байгаа машин нэг Rolls Royce Ferrari хоёр л унадаг юм шүү дээ. Хоёрхан машин тий. Яа. Тэр гэж. За явцгаая. За. За. Энэ хэдэн ч настай байсан эрэгтэй хүмүүс машинаараа баярлна. Харин энэ гэхдээ жоохон мяа юм байна. Өнгөн жоохон тиймэрхүү. Оо, гоё юм, аймар гоё юм байна. Би юм завсар өнгөн дуртай юм байлээ. Өнгө гэхдээ би мэддэггүй юм байлээ шүү дээ. Ногоон улаан шар цэнхэр одоо энийг номин ногоон гэх юм уу? Энийг үү? Тэр бол шарыг бол би чацган шар гэх юм уу? <laughs> Энэ өнгийг teal гэж хэлнэ. Аа. Тийм. Монголоор тэрийг юу гэх юм? Мэдэхгүй. Тий. Номин ногоон хэлээ бах та. Тэр яасан юу юм бэ те? Голынх нь. Тэгээ Рози алийг нь авсан гинэ? Хоёуланг нь авсан. Тэрийг энийг үү? Тийм, хоёуланг нь авсан. Зөө зөө. Бүх залуучууд ирээл зогхоод ашаа. Үнэтэй үнэтэй хамаагүй, нас мас хамаагүй. Оо, энэ болохоор Bentley нэ. Bentley. Энэ тий. Ийм өнгөтэй машин модонд ороод байгаа юм уу? Гэтэ энэ баруун талын ямар гоё өнгөтэй юм бэ? Би ер нь ийм өнгөнд дуртай юм байна. Ийм өнгөтэй машин бэ те? Янз юм байна. Ийм өнгөтэй Bentley аваад би бэлгэнд авах шүү болоо. За. Оо, тэгээ тэрний цаалганд Bugatti байна. За, үргэлжлүүлээд та нарт Bugatti харуулъя. Нөгөө гэрэлт гудамж харуулах гэсэн хүмүүс чинь бүр ташуураа. Энэний цаад талдаа тийм юу байгаа. Бас гоё гэрэлтэй юм байгаа. Энэ Bugatti чи харагддаггүй? Зүгээр офис нэ шүү дээ өө. За. Уучлаарай, офис нэсэн байна. Тэр урд байгаа гэрэл юу вэ чи та да? Мэдэхгүй. Юу юм? Авжуур. <laughs> Титэм юм шиг байлээ. Аа, тийм үү? Ааха. Гэж би уншсан. Титэм л гэсэн шүү. Жого ойлгомжгүй титэм байгаа. Аха. За, Лондонгийн LV ингэж чимэглэсэн байна. Louis Vuitton. Яасан? Louis Vuitton. Энэ channel нь бас гоё юм биш. Channel. Оо, тийм байж тээ. Тэрний цаана Dior Дорог нь. Энэ Chanel-ийг нөгөө талд нь гардаг юм уу? Тийм юм байна, тий. За. За, Chanel ингэж чимэглэжээ. За, ийшлээд Иш нэг үлдэж өглээ. Гэтэ нүдээр хамаагүй гоё харагдаж байна тий. Тийм байна. Бичлэгэн дээр ямар байна? Бичлэгэн дээр гайгүй байна уу? Нүдээр бас гоё харагдаж. Энэ Булгария гэж ямар брэнд байна? Ингээд бүх брэндүүд ингээд хэлээд байвал гоё юм шүү. <laughs> Аа, Булгария гэж. Энэ надад Булгаригийн ус нь нэг байсан да санаж байна уу? Тэр мөн штэ. Мөн штэ. Улаан тий. Аймар гоё үнэртэй олон жил түрхсэн. Cartier, аа Cartier гоё чимэглэж урдаас нь. Хааль байна? Тэр улаан. Тэр дээр нь аа Эрмэс биш шүү дээ. Оо тийм ээ тий. Энэ ав зогсох уу? Тэгээ энэ ав зогсъё. За ингээ урдаас нь гоё нэг бүтэн бичээд. О тийш арай Tiffany яасан. Юу тийм байна тий. Одоо энэ зүүн тийшээ бас гоё харагдаад байгаа юм шүү. А гүү Аа sorry. Ralph Lauren байгаа юм байна. Sorry гүү. Хамгаалагч гэл явж байна. Харин тийм ээ энэ тэндээс. За хоёлаа одоо юу руу явъя? За. Яаж хүн багахан шиг газраар явах уу? Эсвэл энэ хавар бол битүү Ferrari л байд юм байна. Дахиад Ferrari. Дахиад Ferrari яа. Тий. Энд Ferrari гоё л да бензин их иддэг юм байна лээ. Аа. За, үргэлжлүүлэн явцгаая. Оо, ийшээ гоё харагдчих. Лондон ер нь ингээд аяллаар ирэхэд нэг 7 хоног моног дотор аймар шахуу нэг хэдэн юмыг л үзэж амждаг. Хийх юм бүр аймар ихтэй хот. Ингээд үзье гэвэл яг ингээд сонирхлын юу үзмээр нь бүх юм чинь байгаа. Хийхэд ер нь ингээд тэ нөгөө мөнгө нь байдаг бол ер нь мөнгөний төлөө хийвэл ер нь аймар их юмтай. Үнэгүй ч юм аймар ихтэй. Хүмүүс ингээд Лондон аялахаараа нэг 4 5 хоног моног 4 5 хоног хүрэхгүй шүү дээ. Нэг элементарны нэг хэдэн юмаа үзчихээд л явна. Ингээд нэг ирж иж тухтай юм үзье гэвэл Лондон ер нь бол үзэх юм аймар ихтэй хот оо. Rolex-аас гоё юм билсэн байж тээ. Тийм ээ тэ. Orlex. Rolex. Яаж хэлэх юм Orlex? Orlex. Аа, за. Тийшээ дотгошоогоо Орохгүй, орогдохгүй. Аюу гоё харагдаж байна. Гоё харагдаж байгаа юм шиг байна. Гэхдээ ийм их хүн байгаа учраас орохгүй, ингээ холоос хараад. За. Ёстой сонин юм а. Хотын төвд мах зараад ах юм. Гулгаж мах хэд гэж байгаа бол? А, энэ чинь ресторан юм биш үү? Итали ресторан гэнэ. Цаана хүмүүс яаж юм? Хоол идэж байна. Идэж байгаа юм байна. Тийм байна. Ингээ мах өлгөцсөн юм байна. Иш орс дараа нь хоол идэх үү? Сарын залин дуусах байлгүй. Гинчети гэнэ үү? Сичети гэнэ үү? Юу гэнэ вэ? Энэ меню нь энд биш танаа. Аа, за, хэд гэж байна? Аа, 6 7 14 9. Michelin star юм уу? Аа, за, худлаа ирсэн. Гайгүй юм биш үү? Гайгүй байхаа харин. 28 30. 30 мучтай л юм байна. Гайгүй, нэг удаа ороход Гайгүй юм байна. Орчхоор юм байна. Яна, Тодко урд ороо. За, энэ төстөө нэг нэгнээсээ төөрвөл болохгүй юм болж шүү. Аа, за. Өө, хайч юу? Боёо, боёо гэх гэж байна шээ. Боёо! Төгшөө! Боёо! Боёо! Өө, чи гарч бай л да, ямар муухай юм. Чи гарч байна, түрүүвч алдваа байна. Хулгай цэлгээ байх. Би гарлаа одоо. Я Базарваны чи ямар хүнтэй юм бэ, Базарваны чи? Яас хүнтэй юм бэ, Базарваны чи? Чи наад хувь цудраа! Мөсөсийн ямар хөөрхөн хийсэн те. Тийм ээ тий. Хулганы сүүл мүл их детальтай байна. Тэр хулганууд нь бүр хөдөлж байна. Оо, яа хөөрхөн лама. Do not feed the bird гэнэ. Йой. Өө, чи бичээлээ. Одоо болсон байх уу? Одоо болсон. Мөнгө авахдаа энэ ч яг үнэгүй л гэсэн байна л та. Энэ тэнд ATM орохдоо Sainsbury, Tesco яг нэг том банкнуудын ATM үнэгүй байдаг. Ихэвчлэн нэг жижиг газрууд болохоор ингээд мөнгө авах юм бол 1.99-ийн 20 паунд авах юм бол 1.99-ийн charge аваад байдаг. Тэгээ ер нь Лондонд ATM-ийг харж байвал нөгөө нэг Sainsbury, Tesco үгүй бол том банкнуудын нөгөө шимтгэл авдаггүй ATM-нүүдээс мөнгө аваарай. Шимтгэл авдаггүй ATM-нүүд зөндөө байгаа шүү. Тийм. Тэгээ дээрэс нь бас юу хэлмээр санагдсан штэ. Картандаа cash хийх гэж байгаа гээд нөгөө халтрын дэлгүүр мэлгүүрүүд рүү ороод тэр нь бас нэг 1 2 паундын шимтгэлтэй байгаад байдаг. Тийм, тэгэнгүүт тэгэхгүй зүгээр нөгөө шууд ороод post office ороод үнэгүй карт руугаа депозит хийчдэг шүү. За, ийшээ Christmas market байгаа. Дотроо юутай? Катоктой. Орж юу олж ууя гэж бодож байна? Мулд wine олж ууя гэж бодож байна. Mary Poppins-ийн хөшөө байна. Яа. Нэг талаар нь тойръё. Сэтгэгдэл ямар байна? Аягүй их хүн байна. Энд чинь ингээд хоток Leicester Square-ийн энд кино театр нь болохоор аймар гоё хэвтүүлж үзүүлж мүзүүлдэг юм шиг байлээ. Энэ хавьд. Тэрийг ямар ч байсан бид хоёр тэгэж үзээгүй байгаа хүмүүсийг харах нь аймар гоё гоё киноны нээлт мээлтнүүд болоод ер нь аймар гоё хэвтэж мэвтэж үзээл их тансаг мансаг л кино театр байдгийг гэсэн штэ. Гайгүй. Сахар нь гайгүй байна. Аймар сахартай байдаг штэ. Аймар оочирлож л авлаа. Энэ нэг ч өгч байна, нэг энэ эндхийг мөсөн дээр гарч үзээгүй. Хүүхдээ дагуулсан. Хожуу талаас нь хоёр хүүхэн сугадаж босгож ирлээ. Сая аватар гарсан. Бид хоёр үзэж амжаагүй байгаа. Харин үзнэ дээ тий. Гэж байгаа үзнэ. За, бид хоёр явсаар нь байна. Өлсөж байна. Юм идчихмээр л энэ. Даа чинь битүү гүнтэй тэгээд юм идэж чадахгүй л байгаа даа. Оочирлож юм авах гэж зүгээр. Аа. Тэгээ ер нь гудамжуудаа гоё чимэглэж. Гэхдээ бид хоёр ингээд бүгднгээр нь бол явж чадахгүй байгаа. Яг нэг тийм ойр хавьд байгаа хэдэн газраар нь, Лондонын төвд байгаа нэг хэдэн газраар л явж байгаа. Ер нь ингээд бүгднгээр нь явах юм бол аймар их олон газар байгаа. Тэгээд ер нь нэг хэсгээр нь учраас явж өгч байна. Энд ингээд зураг дарвал гоё харагдах юм болов уу? Би ер нь аймар их зураг даруулдаг байсан тий. Тий, аймар дардаг ус тий. Одоо чи Би тэгээ дарсаар байгаа л Одоо гайгүй дардаг л байсан юм да. Одоо дарахаар өнцгөө олохгүй л. Би ч даруулахаа больж, Тоткоч даржгүй гэхээ больж. Чи юу лээ 7 Dials юу лээ? Seven Dials. Seven Dials. За, цаашаа явцгаая. Тэр Crown and Anchor гээд бас нэг алдартай паб байдаг юм аа. Яг ингээд гоё нартай өдөр өнцгөө олоод энэний урд зураг даруулахаар их гоё гардаг юм гэсэн. Аа. Энэ тэгээд юу юм аа? Лондон их ажилгүй юм аа. Энэ хэдэн зуун жил болж байгаа зам юм бэ? Энэ бол ямар ч нэг 20 30 жил болж байгаа зам байх аа. Энэ замыг бол жил болгон солиулбал бол мөнгө идэхгүй юу? Тэ? Хараа. Аягүй сонин. Байж л байх гэж. Аймар ажилгүй. Жил болгон солиол тап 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 аа. Гоё биз дээ. За, бид явсаар Covent Garden ирлээ. Covent Garden-ы мод ийм гоё мод байна. Гэхдээ ингээд дэлхийн лаг лаг модуудыг харьцуулаад нөгөө нэг Christmas нөгөө модыг харьцуулахаар Лондонгийн мод ер нь аягүй жуулаа байлаа. Аа. Times Square эдний мод өөр хаана байдгийн гоё гоё газруудыг харьцуулсан чинь Лондонгийнхан аймар мяа байлаа. Тэг жил болгон Лондон аймар мяа мод тавьдгаар алдартай юм байлаа. Модондоо ерөөсөө анхаардаггүй гудамжиндаа анхаараа явчихсан юм шиг юм шиг байлаа. Regent Street дээр л хүмүүс явахад болно доо гэв. Одоо нөгөө цас нь мод руугаа хийс чинь харагдаж байна. Тэгж нүүр нүд ам руу шуураалаа. Нүүр нүдгүй шуураад лээ. А, ингэж хийгээд юмнуудаа хийгээд тэгээ ингээд өргөө цоочилчт юм байна. Энэ ингээ өргөгдчихдөг. Аа. Тэгээ юмаа хийгээд цоочилчт юм байна. Одоо тэрийг хараа. Ингээ цоочилчт юм байна. Аа, тийм байна. Маркет нь орой байлаа таачихсан байгаа юм байна. Йоо, эдгээр чи зүгээр хүнээ авахгүй оочирлосон баг шүү дээ. Энэ хиймэл цас нь юм уу? Үнэнгээсээ цас бороо ороод байгаа юм уу? За. Ингээд ер нь бид хоёрын алхалт төгсөж байна байна даа. Тэгээ үргэлжлүүлээд 31 дон гараал тэгэл болно доо. За, бид хоёртой цуг алхсанд баярлалаа. Тэгээ баахан аль болох гоё гэрэл сонин содон юм үзүүлэхийг хичээлээ. Өөртөө тэгээ бас үзэж байгаагүй юу нэг ганцхан юмнууд үзлээ. Fortnum Mason-ы гадаад ийм болохыг ер нь би нүдээр харж байгаагүй юм байна. New Bond-оор ч гэсэндээ явж байгаагүй те. Ер нь Regent Street-ийн гэрлийг л харж ирсэн байхаа. Тийм, гэрэл талаасаа бол тийм. За, баярлалаа, баяртай бөгсөө.